Замбайцганы Хексет подкастаар өнөөдөр Марк Саушийн талаар ярилцах болно. Эхлээд Марк гэж хэн болох? Хэргийн ерөнхий ойлголттой болсныхаа дараа дүгнэлт хэсэг рүүгээ орцгоё. Марк Сауш Флорида мужид төрж өссөн. Тэрээр Чикагогийн их сургуульд орж 1985 онд ангаахын зэргээ хамгаалж, Балтимор, Мэрилендэд хэсэг ажиллаад, Калифорни руу нүүж, хувийн нүдний мис аслын эмэлгээ ажилуулж эхэлсэн. Марк хоёр удаа гэрлэлтсэлсэн ч хүүхэдгүй. Тэрээр карьерта маш амжилттай байснаас гадна хөрөнгө оруулалтаасаа үр шимээ авснаар 60 сая долларын хөрөнгөтэй болж чадсан. Гэхдээ урт хугацааны нэг ажлаа хийснээс болоод тэрээр залхаж, уйтгартай санагдаж эхэлсэн бөгөөд сэтгцийн өөрчлөлт гарсан болохоор үзүүлэхэд сэтгэл готрол хоёр төлтийн эмгэгтэй гэж оншлуулсан. Тэрээр хэд сэтгэл өндөр байхдаа өөрөө ч өмсөхгүй 100 ширхэг гутал аваа тавьчихна. Харин сэтгэл готрон байхдаа их хэмжээний алкоголь нь хэрэглээтэй байсан. 2015 оны 9 сард тэрээр өөрийгөө гимтэй гэж байна гэж Санта Моникогийн эмнэлгийн яаралтай тусламжид ирснээр сэтгцийн эмнэлэгч хэлжиж хэд хоног эмчилгээ авсан. Дараа нь 2016 оны 4 сард ажлынх нь ажилдаа ирээгүй эсэмэнд байгаагийн шалгуулахаар цагдаад дуудлага өгсөн. Албаныхын жирэхэд Марк юу болоод байгааг ойлгох сэхээгүй цагийн баримжаа алдагдсан байсан бөгөөд гэрээр нь дүүрэн марихуан, тариур, эмний хоосон сав байсан. Маркийг Санта Моникад хүрэхэд сувлэгчид та нар яагаад намайг үзэн ядаад байгаа юм бэ гэж асуусан байдаг. Эмч нар төөрөлцөн, түгшиж, хий зүйлс төсөөлж байгаагаар уншилсан. Марк хэрэгцээ дэмжлэгээг аваад эмнэлгээс гарч хэвийн амьдралдаа ороод явсан ч 2016 оны 11 сард дахин дуудлага ирсэн. Дөрөвнийх нэг ирэхэд Маркийн бие тэр чигээр шилэн зүсэгдэн түлэгдсэн шарахтай байснаас гадна зочны өрөөнд хагархай шилээр дүүрэн байсан. Сувлэгч дараа нь хэлэхдээ Маркийн зүсэгдсэн шарах тоолохын аргагүй олон зүүн гарын шуу гүн түлэгдэлттэй гэсэн байдаг. Ингээд эмнэлэгт ирэхэд Марк өөрийнхөө шарахыг хэрхэн бий болсон талаар нэлээ олон түүх цохиоч ярьсан. Нэгээс нь дурдвал төгөлдөр хураа тоглож байгаад гинт толгоо эргээд газар тунахтаа шилэн уараа хагалсан. Тэгээд босох гэж оролдож байхдаа толгоогоо цохиж төгөлдөр хуурын залгууранд захилгаан цохиуснаас болоод гараа түлсэн гэдэг. Гэхдээ эмч нарт өөр таамаг байсан. Тэрнийг өөрөө өөрийгөө гимтээсэн байх боломжтой гэж үтсэн. Марк түлэгдснээсээ болоод дахин мис засал хийх боломжгүй болсноор эмчлэгтэй цаг зарцуулахаа бэлсэн. Үүний улмаас офисынхаа түрээсийг төлөөгүй, ажилчдынхаа цалинг өгөөгүй байдаг. Ингээд Марк гэртээ ихэнх цагийг өнгөрүүлэх болсон. Гэтэл нэг өдөр гэрийнхэн цэвэрлэгч цагдаа нарт дуудлага өгсөн. Цагдаа нарч гэрт нь ирэхэд Марк 0 дотроосоо хашгичиж, нэг цагдаа 0-ийн хаалгыг онгойлоход тэрнийг нүцгэн байгааг олж мэдсэн. Харин Марк өөдөөс нь та нар жинхэнэ цагдаа биш, тонил цаашаа гэж хашгичиж, цагдаа нарч дуугаа намсгаж, тайван байхыг шаардхад Марк гинт би бол бурхан, оршлын ертөнцийг бүтээхэд би хамт төрсөн гэж цагдаа нар руу түрмгийлсэн. Тэрнийг лазраар буудан гавлсан бөгөөд тэрээр эсэргүүцэл үзүүлсэн хэвээр нэг цагдааг хөшгөлсөн байдаг. Маркийн удаа ноцтой сэтгцийн өөрчлөлттэй гэж Малибу, Лас Вегас, Калифорниагээд 3 сэтгцийн эмнэлэг дамжин хевцэн. 2017 оны 6 сар тэрээр эмнэлгээс чөлөөлөгдөж, 2-7 хоногийн дараа далайн эрэг дээр органик зарим гэдэж байхдаа нэгэн хостой танилцсан. Энэхүү хосууд тэрний амьдралыг тэр чигээр нь өөрчилсөн байдаг. Энтони Флорис, Анна Морийн талаар илүү дэлгэрэнгүй мэдэж авцгаая. Энтони Флорис нь залуунаасаа Фресно хотод өнгөрүүлж ахлах сургуульд өгсөн. Тэрээр цонх угаах бизнестэй бөгөөд хотод үсчин хийдэг. Тэрээр өөрийгөө дэлхийн үсчин гэж нэрлэх дуртай. Анна Морийн хувьд Берклингээс холгүйхэн өссөн. Нью-Йоркийн их сургуульд театр, улс төрийн чиглэлээр бакалаврын зэрэгтэй, дараа нь Лондонгийн хатанхааны драмын академид суралцсан ч жижиг дүрүүдэл олддог байсан. 2012 онд хосууд йогийн студид танилцж хайр дурлалын харилцаатай болсон байдаг. Аннач найз залуугийнхаа цонх угаах бизнест хамтарч хосууд йогийн студид хамтран ажиллаулж эхэлсэн. Ингээд буцаад Марк дээр ирвэл Марк хосуудтай далайн эрэг дээр уулзсныхаа дараа хосуудыг гэртээ урьж хамтдаа нарч ярихыг харсан. Тэр оройно өөрийнхөө машиныг хэрэглүүлэхийг зөвшөөрж Теслагаа хосуудад өгсөн. Харин хосууд амралтын өдрүүдээр ёс мэтийг үзэхээр явсан байдаг. Тэд Лос Анжелест буцаж ирээд Маркас хизээ гэрээр нь зочилж болох талаар асуухад Марк нилийн урт мессеж хариу бичсэн нь: «Одооноос эхлээд та хоёр миний хамгийн дотны хүмүүс болсон. Миний сэтгцийн эрүүл мэндийн туслал та хоёр манад түрээсгүй амьдарч болно гэсэн. Хосууд ч чадах бүхнээрээ туслана гэсэн байдаг». Дүүнчлэн Маркч
Тэр хоёрыг амьдралдаа байлгана гэхээр сэтгэл хөдлсөн болтой. Надад байгаагүй хамгийн сайн найзууд гэсэн байдаг. Гэхдээ хосууд нүүжирлээч Маркын сэтгцийн эрүүл мэнд сайжраагүй. 2017 оны 7 сарын 4-нд Санта Моникагийн усан онгоцны зогсоол дээр Марк хүн рүү халдсанаас болж баригдаж сэтгцийн эрүүл мэндийн төвд 6 хоногийг өнгөрүүлсэн. Хосууд эмнэлгээс гарган гэрт нь авчирсан байдаг. Гэтэл 3 хоногийн дараа Марк цагдаагийн газар руу залгаж гэртээ байгаа хүмүүсийг гаргамаар байгаагаа хэлсэн. Тэрээр найздаа энэ хоёр намайг лувирдэж миний машин байшин авах гэж оролцсон гэж хэлсэн бөгөөд хосуудад та нар бол ад жүтгөрөөд лувирчид тамд ялзарч үхээсэ удахгүй та нар дээр датурын алав миний өмгөөлөгч очино гэсэн бол Антони хариуд нь тайвширтай найз минь гэсэн байдаг. Гэхдээ хосуудаас салсанч сэтгэл санааны асуудал хэвээр л байсан. Тэрээр нэг удаа гэрийнхээ ойролцоо ресторан хоол идээд төлөөгүй олон нийтийн газар согтуу явсан гэж буруутгагдсан бол 2 хоногийн дараа 70 эргийн хурдны зам дээр чулуу шидэж хүний өмч сүйтгсэн хэрэгээр баригдсан. Тэрээр Лос Анжелсийн саатуулах байранд байхдаа эмээ явахгүй өрөөг усан живүүлэнгээ ялцсан. Гэхдээ тэрээр батлан талтаар хангалттай гарах мөнгөтэйч гэр бүлийнх нь саатуулах байранд илүү аюулгүйгээд 40 мянган долларыг төлөөгүй байдаг. Маркч гарахын хүслэн болж Антонитай дахин холбогдож банкнд итгэмжлэл хилэгснээр мөнгө авч суллагдсан байдаг. Тэрээр саатуулах байранд 7 хонсон. Марк эрхчлөөтэй болсондоо маш их баярлаж хосуудад талархан буцаж гэртээ нүүж ирэхийг урьсан. Харин энэ удаа хосууд шинэ арга барилаар Маркт эмчилгээ анхаарал тавьхуулсан. Тэд Маркт их хэмжээний маривхан согтууруулах хундаа элистик хэрэглүүлж 20 үйлчилгээний хүмүүс хөлсөлж хувийн тоогоч массажист хөсөлсөн. Марк өдөрт 6 массаж хийлгдэг байсан бөгөөд 1 массаж 2 цаг болдог. Тэгэхээр Марк өдөрт 12 цаг массаж хийлгдэг гэсэн үг. Харин хосууд Маркийн мөнгөнд хүснээрээ хүрэх боломжтой итгэмжлэл хിവэр байсан бөгөөд 5 дахь өдөр болгон сарны үйлчлэг хийж бүр Оскарын үйлчлэгийг Beverly Hills зохион байгуулсан байдаг. Түүнчлэн Энтони итгэмжлэлээрээ дамжуулан дундын данс нээж хэдэн 100 мянган долларыг өөрлөгөө болон найз бүсгүйгээ шилжүүлсэн байдаг. Энэ бүхэн болж байхад Маркт нурууны өвдөлт намдаа сэтгцэн хямрал гэж кетамин хэрэглүүлж байсан. Тэрээр нийт 43 удаа хэрэглэсэн. Кетамин бол хүчтэй өвчин намдагч. Нэмээд LSD, мог, марихуан, алкохол хэрэглээд ирэхээр Маркт сэтгцэн өвчин сэтэрч, балайрч, өөртөөгөө ярьж, нааш цааш холхиж эхэлсэн. Гэтэл асран хамгаална гэдээсэн хосууд Маркийн гэрээс зочид буудал руу нүүсэн. Харин хяналтын камераар Маркийг хянаж эхэлсэн. Гэхдээ Марк ганцаараа үлдээгүй. Тэрний хүрээлэн хувийн тоогоч массажистууд байсан. Нүүж гарсныхаа дараа маргааш болох 2018 оны 5 сарын 26-нд зан ааш нь уламд ордож байгаа талаар мэдсэн ч хосууд өдрийг дэлгүүр хийсэж өнгөрүүлсэн. Тэд 6 мянган долларыг нэлээд хитэн дэлгүүрт зарцуулсан байдаг. Ингээд 2018 оны 5 сарын 28-нд 57 настай Марк массаж хийлгэж байхдаа амьсгалахгүй боллоо гэж хосуудад хэл дуулгасан байдаг. Антонич цагдаа нарт манай байшин найз маань нас барчих шиг боллоо гэсэн байдаг. Албаныхаа ирэхэд Маркийн цогцос кофений ширээ бодингийн хоорондоо солсон. Задлан шинжилгээний үед Марк зүрхний өвчлөлтөөс болж нас барсан. Биеинд нь байгаа эмний тун амнаас нь нөлөөлөхгүй гэсэн дүгнэлт гарсан. Маркийг нас барсны маргааш нь Антони 2 удаагийн гүлгээгээр 1 сая долларыг өөрлөгөө шилжүүлэн авсан. Харин Маркийн ээж эгч нар ирж хосуудыг гэрээс нь хөөж гаргаад шүүхэд мөнгөний талаар гомдол гаргахад шүүх мөнгийг зарцаасан. Харин хосууд өглөө банк дээхтэй уралдаж Лос Анжелс хотыг тойрон дахин мөнгө авах боломжтой банк хайж явсан байдаг. Тэдний шүүхэд дуудахад Антони хэлэхдээ хосуудад Марк байшин машина үлдээн өрөнгөнийхөө 1/3-ийг өвлүүлнэ гэж амласан гэсэн байдаг. Гэхдээ энэ бол маргаантай асуудал. Харин шүүгч хосуудаас 1 сая долларыг буцааж өгөхийг шаардахад зөвшөөрсөн байдаг. Одоохондоо буцаан төлөлт хийгээгүй л байгаа. 2021 онд хосууд салсан. 2022 оны 12 сарын 15-нд шүүхээс хосуудыг Маркас барагцаалаад 3 сая долларыг заллаа авсан хэрэгээр буруутан заллан хүний нэр ашиглан заллан хийсэн мөнгө угаасан хэрэгээр 46 настай Антони, 39 настай Аннаг буруутгсан. Антониг 16 жилийн хорь хаал өгсөн бол Аннагийн шүүх хурал 10 сарын 28-нд болно. Одоо дүгнэлт хэсэг рүүгээ орцгоё. Шүүх хурал дээр Маркийг өөригөө юу хийж байгааг ойлгохооргүй гэсэн ч Марк үнэндээ хоёр төлтийн өвчнөд ч юу хийж байгаагаа мэдэж байсан.
Тэрээр хосуудтай танилцахдаа маш ганцаарсан. Ямар ч найз нөхөд гих хүн байхгүй болохоор хамт амьдарч өөртөө хань болоход баярлаж өөрийнх нь мөнгөийг хэрэглэхийг зөвшөөрсөн. Марк өөрийг нь хүрээлж амьд хүний харилцааг хүсэж байсан. Маркийн зан аш хосуудыг ирэхээс өмнө асуудалтай байсан. Тэрээр эмээ хангалттай уудаггүй. Түргэн ааш цантай гэсэн бүртгэл цагдаад ч байгаа. Дүншлэн тэрний алкоголын хэрэглээ, кетаминий хэрэглээ өндөр байсан. Гэхдээ Маркийн эдгээр нотолгоо баримтуудыг харсанч хосууд буруутай юу гэвэл буруутай. Дэд Маркийн энэ сул талыг ашиглаж, хөрөнгөнд нь шунаж, хосууд их хэмжээний мөнгө Маркийг амьд болон үгснийхэн дараа авах санаатай байсан. Хосууд анх хөөгдөж гарахтаа мөнгө залсныг олж мэдэх цаг хугацааны л асуудал байсан болохоор буцаж ирэхдээ тэрнийг олон төрлийн мансууруулах зүйл хэрэглүүлж 12 цаг массаж хийлгэж Маркийг аль болох завгүй байлгаж өөртөө маш тансаг амьдралаар амьдарч байснаас гадна ээж, эгч гээд бусад хүмүүсийг Марктай холбоо барихыг боловсон байдаг. Харин хосууд нүүсэн шалтгаан гэвэл тэд хөөгдөх нь тодорхой байсан болохоор өөртөө нүүсэн. Харин Маркийн үхэл бол гинтийн үхэл болж таарч байна. Хоёр төлтийн эмгэг бол маш харгас өвчин. Өвчтөнд эмчилгээ хэрэггүй мэт маш өндөрлөгт аваачиж, эсвэл өөрийгөө гимтэмэр, үхмээр санагдтал гутранг байдалд оруулдаг. Эдгээр хүмүүс ингэж савлаад ирэхээр эмчилгээ хэрэгтэй гэдгээ мартдаг. Үгээрээ дуусшгүй аз жаргалыг хөөснөөр өөрсдөө устгадаг. Тэгэхээр ийм хүнд өвчтэй тэмцэж байхад эд хөрөнгөнд нь шунсан хосууд гарч ирэхэд маркет өөрийгөө хамгаалах боломж маш бага байсан. Өнөөдрийн дугаартай хамт байсан баярлалаа. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.